Нийлэх байгууламж дангаараа туулгуулын бохирдлын 70% бүрдүүлж байгаа бол за үлдсэнх бохирдлыг туулгуулын дагуу 8 чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж байгаа 225 үйлдвэрээс гарсан хог хаягдл эзэлж байгааг судалгаагаар тогтоож зөвхөн 10 газарт судалгаа явуулахад химийн хорт, мөнгөн ус, хүнслийн химжээ зөвшөөрдөг химжээнээс хэд дахин илүү гарсан байна. За төв зөвлөх байгууламжийн хувьд бол одоо 75% бохирдлтой усыг туулгуулд нийлүүлж байгаа. Энэ үүнийг хүлэн зөвшөөрсөн байна. За бид бүхний энэ мөнгө усны хэмжээ, хүнслийн хэмжээ бусад одоо энэ хортой элементүүдийг яаж одоо гаргаж ирсэн гэхээр Монгол Улсын их сургуулийн бас төсөл боловсруулсан ажлын хэсэг байна л да. Одоо 3 эрдэмтэн багштай огтруд байгаа, соёл эрдэмтэргүүдтэй. Тэр хүмүүс маань 50 оны одоо лабораторид энэ одоо цоонгийг өрөмдөж судалгаагаа явуулсан байна. Туулголын бохирдол хэсэг бүлэг хүмүүсийн бизнес болсноо гэдэг асуудал энд сөхөгдөж байна. Тухайлбал өнгөрсөн 5-6 жилд төв цэвэрлэх байгууламжийг засч сайжруулна гэх нэрийн дор 10 орчим тэрбум төгрөг зарлагджээ. Төв цэвэрлэх байгууламж, харьгаа цэвэрлэх байгууламж төр одоо ажлын хэсэг ажиллаад явж байхад энэ төр төсөл хэрэгжиж байгаа ажил маш муу. За тэгээд үр дүнтэй ажил маш муу одоо гарсан юм, маш цөөхөн гэсэн үг л дээ. 3.4 тэрбум төгрөг одоо төсвөөс суутгаад өгсөн байдгийг. Гэтэл тэр өнөөдөр үр дүн байна. Түүнчлэн туулгалаа хамгаалахын тулд түгээмэл дарахцтай ашигт малтмлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах ёстой гэж хотын удирдлагуудын зүгээс үзсэн байгаа юм байна. Мөн арь ширний үйлдвэрлэл технологийн паркийг нийн төрөнд байгуулах ёстой гэж байгаа юм а. Гэхдээ нийн төрөнд эхний ээлжинд туулгалыг тусгай хамгаалалтад авах ёстой гэсэн байр суурь дээр улсын хурлын гишүүд санал нэгдсэн байна.